Баян өндөр суманд ирэхэд нар хур тэгширсэн шиний наймны бэлгшээлтэй өдөр тохиосон юм. Энэ зун хур бороо элбэгтэй сайхан зун болж байгаа тухай нутгийн хөгшид хөөрөлдөж байлаа. Энэ сумаас Төвшин Баяр нэр дэвшигч өөрийн сонгуулийн сурчлагааныхаа ажлыг эхлүүлсэн жирийн хэрэг биш гинэ. Хонгор нутгийн Үүдэн хомроос аяллаа эхлүүлж байгаадаа тэрээр ихэд бэлгшээж байсан юм. Тэрээр хэлэхдээ улс төмнийхээ хайр хүнд итгэлийг хариулахын тулд төр зүтгэхээр болсон гэдгээ хэлж байгаа юм. Би яагаад энэ их орон ард түмнийхээ зүтгэх ёстой вэ гэхээр илүү зүтгэх ёстой хүн гэж боддог. Яагаад гэвэл би энэ ард түмнээсээ илүү хайр хүндэтгэлийг авсан учраас буцаагаад би энэ ард түмэндээ зүтгэх ёстой гэдэг ийм юм миний сэтгэл зүрхэнд байнгын уяатай явж байдаг. 675 одоо хүн амтай. За манай сумын эдийн засгийн одоо гол салбар бол мал аж ахуй. Мал аж ахуй одоо эдийн засгийн гол үндэс байна. За мал аж ахуй дотор манай яг Эдрэнгийн цагаан ямаа гэж одоо ноолуурын чиглэлийн ноолуур мах сүүний чиглэл одоо ийм цагаан ямаатай. Улс төмнийхээ хайр хүнд итгэлийг хариулахын тулд төр зүтгэхээр шийдсэн гэдгийг хэлж байгаа юм аа. Харин иргэдийн зүгээс шудраг, ноён нуруутай, шунлагүй хүн төр төшөлдсөх ёстой гэж олимпийн их аваргыг найрсгаар хүлээ авч байла. Сэтгэл цэвэр, эх оронч үзэлтэй хүн их хурл цуух хэрэгтэй гэж өгчүүл нэмж хэлсэн юм. Учир нь гадны гар хөл болсон монголоо гих сэтгэлтэй хүн хомстоод байгааг учирлаж байсан юм аа. Тэгээ миний хувьд бол яг залуу хүний хувьд болно. Одоо ноён нуруутай арай шудраг улс төр одоо нэгсэндээ бохирдоогүй цэвэр хүн байгаа болов гэж бодож байгаа. Аврагаан дэмжилгүй л яг хөдөл чинь дэмжээл явж идэв чинь төчин. Гэхдээ шудраг хүн бидний энэ Монголын ард түмэн шудраг төстэй хуулийн хэрэгжүүлчихдэг шудраг төстэй байгаа сайн гэж хүсэж замбирч идэг болохоос өшөө юм өсөн хүсэж гүйцтэй. Төр үс бол дэмжиж байна. Сайхан хүлээж авлаа. Сайхан шудраг ажил ард түмнийхээ саналаа хүлээж авна хаал гэж бодож байна да. Баянхонгор аймгийн төвөөс хамгийн хол сум буюу за 270 км хотоос бол 1000 орчим км-т Баян өндөр сум оршиж байна. Энэхүү сум аймаг орондоо Эдрэнгийн цагаан ямааны ноолуураараа алдартай. Эдрэнгийн үйлдвэрийн 120 мянган тонны ямаа сүлд тоологдсон бөгөөд нийт малын тоо 154 мянгад хүрчээ. Баян өндөр сумынхан хөдөлмөрч шургуу ард түмэн гэдгийг аймгийн удирдлагууд хэлж байсан юм. Мал аж ахуйн амжиргааны гол хэрэгсэл болсон бөгөөд өнөөдрийн байдлаар энэхүү суманд 2600 гаруй хүн ам оршин сууж байна.